Сайн байцгаана уу? Яа, юу вэ? Сайн байцгаана уу? Дэлхийг өөрчлөх 15 минут подкастын маань шинэ дугаар эхэллээ. Өнөөдөр манад хоёр цоч ирсэн. Би дунд нь гоё тэрүүлж байгаа юм шиг сууж байна. За, манай хоёр цоч маань өөрсдөө танилцуулаад. Сайн байцгаана уу? Намайг Мөнх Гэрэл гэдэг. Би боловсрал ирээдүйн төрийн бас байгууллагын олон нийтийн харилцаа ажилтан байна. Сайн байцгаана уу? Намайг Хажидмаа гэдэг. Би Global Share 4 хөтөлбөрийн оролцогч байна. За, тэгэхээр өнөөдөр бид нар ярих сэдв бол Global Share 4 хөтөлбөр маань Лаос улсад хэрэгжсэн тэнд хэрэгцсэн хөтөлбөрийн талаар мөн тэнд хийсэн сайн дурын үйл ажиллагааны талаар, онцлогын талаар, танаа багийн сонин сайхны талаар ярилцсанаа. За, би эхлээд та бүхэнд хөтөлбөрийнхаа оролцогчдоо танилцуулъя. За, 2019 онд манай Global Share 4 хөтөлбөр маань хэрэгжсэн байгаа. За, энэ хөтөлбөрт маань Сайн дурын оюутан Хажидмаа, Оюун Эрдэнэ Баццэг, Алтан тогоо, Саран заяа гэсэн одоо багийн бүрэлдэхүүнтэй авсан. За, тэгээ ерөнхий одоо хариуцагч стаф болохоор миний би авсан байгаа. За, тэгээ манай багийн хувьд гэх юм бол тэр үед бол бүгдээрээ сайн дурын оюутнууд байсан. Одоо бүгд одоо өөрсдийнхөө ажил мэргэжлэлээр ажлын байран дээр гарсан ажиллаа хийж байгаа хүмүүс байгаа. За, 2019 онд Global Share хөтөлбөр маань Лаос улсын нийслэл хот болох Вэнтэн хотод хэрэгжсэн. За, мөн Пүүн гэх дүүрэгт бас хэрэгжсэн байгаамаа. За, тэгээд хөтөлбөрийн талаар Хажидмаа дэлгэрүүлж ярих байхаа. Тийм. Манай хөтөлбөр болохоор ер нь Монголд үйл ажиллагаа болон Лаост үйл ажиллагаа гэсэн хоёр үндсэн үйл ажиллагаанаас бүрдэж байгаа. Тэгээд Монголд бид нар болохоор нөгөө хөтөлбөртөө одоо Монголд бэлтгэлээ ангаа тэгээ эндээ бас share day гэдэг хөтөлбөр хийгээд тэгээд мөн болон бид нөгөө хөтөлбөрийнхөө санхүүг бэлдээд Монголд нэлээд хэд хэдэн үйл ажиллагаа хийсэн. Үүний дараа Лаос улсад очиж яг үндсэн сайн дурынхаа ажлыг хийсэн. Тэгээ Монголд хөтөлбөр маань бас илүү онцлогтой байсан. Манай багийн хувьд болохоор манай багийн онцлог гэвэл айгүй нэг бүтээлч баг байсан. Бусад багуудаас ялгархан. Тэгээ бид нар санхүүгээ босгохын тулд цүнх, гар урлал, дэвтэр ч юм уу тэ өөрсдийн гараар хийж чадах зүйлсээ хийгээд тэгээд өмнө дээрээс нь задгаа худалдаа болон бусад үйл ажиллагаануудыг хэрэгжүүлсэн. Тэгээ мөн нэг онцлог нь Монголд хэрэгжүүлсэн нэг үйл ажиллагааны онцлогоор бид нар share хөтөлбөрийнхөө хүрээнд share day гэж хийгээд энэ хөтөлбөрийнхөө хүрээнд болохоор хүн болгонд нөгөө нэг бусдад ингээд тэгээ хуваалцах чадах ямар нэгэн зүйл байдаг. Тэрний дагуу бид нар бусдад хэрэгтэй зүйлээ та ингээд хуваалцаад тэр өдөрлөгийнхөө хүрээнд болохоор яг хэрэгтэй хүндэн тухайн зүйлсийг хүргэх ч юм уу одоо тиймэрхүү үйл ажиллагааны дор хөтөлбөрөөр зохион байгуулсан. Тэгээ бас айгүй онцлог хөтөлбөр болж исэн. Хэдэн сарын хугацаанд энэ бэлтгэл ажил явагдсан гэсэн үг вэ? Манай баг болохоор яг 5 сарда бага бүрдүүлээд тэгээд 7 сарын 3-даа болохоор Лаос руу хөдөлж исэн. Тэгэхээр ерөнхийдөө 2 сарын хугацаанд явах хүртлээр бэлтгэл ажил маань яг өдөр болгон л яг хийгдэд явж исэн гэж ойлгож байна. Хөтөлбөрийг яг ингээ удирдах, хариуцаж авч явсан стаф маань бол мөгийг. Тэр мөгийн үед яг олон улсын хөтөлбөр хариуцаж хийхэд ямар хөө байв та? За, миний хувьд гэх юм бол анх удаага яг хариуцагч стафын үүрэгтэй ингээ явсан. Тэгэхээр шал ондоо ер нь бол өмнө нь ингээд оролцогч байж одоо явж исэн. Тэгэхэд бол ингээд шал өөр мэдрэмж, хариуцагч байх, оролцогч байх гэдэг бол шал ийм хоёр эсрэг тесрэг ийм байр суурь байд юм байлээ. За, хариуцагч стафын хувьд багийнхаа гишүүдийн эрүүл аюулгүй байдлыг нь хангах талбайр санаа зовно. За, тэгээ санхүүгээ бүрэн хариуцна. Тэгээ дээрэс нь хөтөлбөр үйл ажиллагаагаа бүгдийг ингээ мэдчих шаардлагатай. За, маргаашийн одоо нислэг, одоо плет ч гэдэг юм уу те ингээ бүх зүйлээ ингээ өмнө нь төлөвлөөд ингээ бэлдэх юм шаардлагатай байдаг. Тэгэхээр ингээ маш том ингээ үүрэг хариуцлагыг хүлээдэг. Тэгэхээр энэ бол ингээ айгүй том челленж байсан миний хувьд. Тэгээ маш олон юм туршлагыг хөрвүүлсэн юм айгүй сонирхолтой хөтөлбөрүүдийн нэг болж чадсан. За, тэгээ тэнд хийж хэрэгжүүлсэн хөтөлбөрүүдийн талаар, онцлогийн талаар мөн танаа багийн онцлог юу юм ямар хөө байсан бэ? За, ерөнхий одоо хөтөлбөр маань болохоор Вэнтэн хотод одоо 3 юм шат дараалтаагаар явсан. Нэгдүгээрх нь болохоор сургалтын төвд чиглэсэн сайн дурын үйл ажиллагаа хийсэн. Хоёр дахь нь болохоор тухайн улсынхаа сайн дурын оюутнуудад зориулсан воркшоп болон хамтдаа одоо хийх ажлууд байсан. Гурав дахь нь болохоор нийгэм рүү чиглэсэн үйл ажиллагаа гэсэн 3 үндсэн хөтөлбөртэйгээр явагдсан байгаа. За, та хэдүүлээ зураг руугаа хараад тэр үеийнхаа ингээд яг гоё болж исэн үеийн авдал те дурсамжаасаа сэргэн санаад ярилцгаая. За, энэ юу болж байгаа?
зураг юм болоо. За За энэ болохоор манай волонтеруудын нөгөө workshop хийсэн өдөр байна. Тэгээ энэ дээр болохоор бид нар яасан бэ гэхээр эхлээд Монголд одоо бидний хийдэг сайн дурын ажил болон сайн дурын ажил хийхдээ одоо яаж төлөвлөж ямар шат дараалтаагаар явдаг вэ гэдгээ өөрсдийнхөө туршлагыг хуваалцаад дараа нь энэ сайн дурынхандаа даалгавар өгөө сайн дурын ажил хийх төлгөө боловсруулах юм хөтөлбөрийг хийсэн байгаа. Энэ тэр үеийн зураг байна. Тухайн үед ер нь бас яг та нартай хамтарч ажиллаж байсан Лаосын сайн дурын оюутнууд нэг идэвхтэй бас олуулаа байсан баха. Тэр үед тий. Тэр үеэр нөгөө нэг яг Лаост бас бороо хөтөлбөр хэрэгжээд удаагүй байсан учраас оюутнууд бол маш олон байсан. Тэгээ энэ болохоор бас аюу хүчлээ зураг. Тэгээ өргөжлөлөө бид нар яасан бэ гэхээр бас соёлын өдрлөг гэдээ хийсэн байхгүй. Хоёр улсынхаа соёлын хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсэн. Тэгээд энэ дээр болохоор бид нар хуушуур хийх гээд одоо хуушуур хийж байгаа байхгүй энэ зурган дээр. Тэгээд хуушуур хийх гээд бид нар нөгөө үхрийн мах хайгаад явсан ч үхрийн мах олдоогүй. Тэгээ үхрийн мах олдохгүй болохоор бид нар гахаа мах аваад тэгээ гахаа мах авсан чи за дан гахаа махаар хуушуур хийхээр онцгүй байж магадгүй гээд будаа хийгээд тэгээ Лаосын хэмжээс ингээд будаа аяг гэддэг шүү дээ. Тэнгүүт нь за будаа ачиж бас гоё амттай байж магадгүй гээд будаа хийгээд сонгон хийгээд тэгээд гурлаа зуураад тэгээ ингээд тосондоо шараад хуушуур хийсэн чинь хэр болсон бэ? бишги шиг болсон. Тэгээд бишги шиг гэтээ амт нь айгүй гоёсан. Тэгээд сайн дурынхан бол айгүй гоё амттай байна гэд айгүйх амтрахын идчихсэн. тийм энэ дээр болохоор бид нэг бас сургуулийн тухай хүүхдүүдэд зориулаад тухайн өдрөө яг буухын өдөр болгоод ингээд сонирхолтой хөгжмөнд тоглоом зохион байгуулад хүүхдүүд яг нэг өдрийг яг айгуу гоё инэд баяр хөөртэй дүр өнгөрүүлсэн. Тэгээ энэ бас айгуу нөгөө нэг сайн дурын оюутнууд болон сургуулийн сурагч хоорондыг айгуу холбох бас нэг том үйл ажиллагаа болсон гэж бодож байгаа. Манай та хэдтэй бас бүр ах トゥ болсон баха тий. Тийм ер нь сургуулийн хүүхдүүд аюу хөөрхөн. Тэгэл энэс хоошоо ирээл тэрж аваад ахаа ихчээгэл ер нь тэгтээ хэлээ ойлголцохгүй ч гэсэн айгуу дотн олцсон юм. За энд тийм бид нар ер нь үйл ажиллагаа болгоноороо ингээд зөвхөн нэг юм хийгээд зогсохгүй ингээд тэрний цаана ямар нэг юм ингээд санаа өгөх, мессеж өгөх зорилготой бүх ингээд нэг үйл ажиллагаануудаа эндээ төлөвлөд очиж хийжсэн л та. Тэгээд энэ дээр болохоор яг сургуулийн төв хүүхдүүдтэй гараараа цаасан урлал болоо ингээд нөгөө өмөд цамц нуглаад оригами энэ төр хийхийг заагаад тэрнийхээ хүрээнд яг энэ нөгөө хоёр хүн дүрс бэлтэж агаад ирээдүйд бид нар ийм хүн болно гэдгээ тэн дээрээ бичээд ингээд өсөл мөрөөдлөө хуваалцах бас тийм үйл ажиллагааг зохион байгуулсан. Одоо энэ дээр бол нөгөө өмдний хэсэг дээр өмднүүд нааж байгаа юм шиг байна тийм. Тэгээд хоёр хүн маань бүтэн болоод тэгээд ирээдүйд би ийм хүмүүс боллоо гэдэг одоо мессеж өгсөн. Өсөл мөрөөдлөөр дүүрэн юу болох нь шүү. Хүүхдүүд болох нь. За энэ болохоор яг манай баг бүрэн бүрэлдэхүүнээрээ байгаа зураг байна. Яг 6 оны бүрэлдэхүүнтэйгээр очсон байгаа. Нэрээ ингээд зурнуудыг харахаар яалтчгүй бүтээлч байгаа байжээ. Үнэхээр зүгээр ахгүй ингээд байнга ингээд гараараа ингээд бүтээлч хөрхөө өөрсдийн гараар юм хийжсэн. Тийм шүү. За энэ бас бид нар нөгөө нэг сургуулийн төвийн хаанан дээрээ сурагчтай ингээд гоё юм сурагчдад сайн дурынхантайгаа хамт гоё дурсамжүүлтэйгээд нэг өдрийг бас ингээд тэр сургуулийн хааныг чимэглээд зураад тэгтээ бас ингээд зургатаа бас ингээд хүүхдүүдэд мэдээлэл бас ингээд тодорхой хэмжээний мэдлэг өгөхүүднээс яг гайраг ирэхс одоо бас ирээдүйд би ийм хүн болно, тийм хүн болно гэдэг ч юм уу тийм гоё мэрэгчлүүдийн зураг тэгээд ер нь бол айгүй сонирхолтой бас олон зургуудыг зурж нэг өдрийг бас гоё өнгөрөөсөн. Тийм зураг. За бидний дараагийн хийсэн үйл ажиллагаа гэх юм бол Лаос улсынхаа сайн дурын оюутнуудтай хамт хандив үйл ажиллагаа зохион байгуулсан. За энэ нь ямар учир зорилготой байсан бэ гэхээр бүхэн дүүрэгт байрлах сургалтын төвийн хүүхдүүдэд хичээлийн хэрэгэл одоо бэлэглэх юм зорилготой хандивын үйл ажиллагаа зохион байгуулсан байгаа. За тэгээд Винтен хотдоо бид нэр хандивын үйл ажиллагаа зохион байгуулж хандиваа одоо цуглуулчаад за тэгээд бүхэн дөрөв рүү авсан байгаа. Тэгээд бүхэн дөрөв рүү авахдаа бид нар бас Лаосын сайн дурын оюутнуудын төлөөлөл болон манай анги багийн оюутнууд хамт явсан байгаа. За тэгээ очиод бид нар бас тэндээ сургалтын төвдөө сайн дурын ажил хийсэн. За энэ бүхэн дүүрэг маань ямар очтой газар вэ гэхээр ерөнхийдөө Лаос улсын одоо хамгийн одоо ядуу
хэсэг гэх юм уу. Тийм газар байгаа. Тэгээд боловсролын үйлчлэгээ болон эрүүл мэндийн үйлчлэгээ төдийлөн сайн хөгжөөгүй. Тэгээд засгийн газраас нь болохоор манай IDR байгууллагт санал тавиад одоо тус газар одоо сургуулийн төв байгуулж өгөөч гэсэн саналын дагуу одоо болтол үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгэхээр энэ газрын сургуулийн төвийн хүүхдүүдэд бид нар очиж хичээлээр ирлээ бэлэглээд бас 2 өдрийн сайн дурын ажил хийсэн байгаа. За тэгэхээр энэ зурган дээр бид нар нөгөө нэг тандвараа авсан хичээл хэрэглэх болон бэлгүүдээ ингээд харааж байгаа ийм зураг байна. За тэгээд бүхэн дүүрэг маань болохоор бас айгу сонирхолтой. Мон үндэстэн гэж явд юм билээ. Тэгэхээр ерөөхдөө одоо Монгол угсаатан гэх юм уу? Тийм мон угсаатан гэж явдаг. Тэгээд очиод ингээ харсан чинь тентхийн хүүхдүүд болон хүмүүс нь одоо манай Монгол хүмүүстэй айгу төстэй царайтай. Хүүхдүүд нь ч гэсэн ер нь л ингээл харахад яг Монгол хүүхдүүд шиг тийм хүүхдүүд байсан. Тэгээ бид нар ч гэсэн айгу гоё юм сэтгэл татнасаа. Тэгээ бид нар бас ингээ очиод үйл ажиллагаа маань 10 цагаас эхлэх гэсэн чинь өглөө 6 цагт хүүхдүүд маань ирсэн. Бүгдээрээ ингээ бүр ирсэн. Тэгээд за яах вэ? Тийм. Тэгээд за яах вэ гэдгсэн чинь 6:30 болсон чинь бүх хүүхдүүд нь бүр ирээд дууссан. Ирэх хэвээр бүх хүүхдүүд нь ирсэн. Тэгээд одоо яах вэ гэд бид нэр одоо хүүхдүүд нь ирсэн юм чинь хөтөлбөрөө ингээ урагшлуулахаас ингээ өөр аргагүй байдал үүсэж байгаа байхгүй. Тэгээ ингээ 7 өнгөрөөгөө хөтөлбөрөө эхлүүлж байгаа. Тэгээд хүүхдүүд бүр ингээ айгүй юм ингээ тогтлоод бүгд ингээ хүлээлттэй. Тийм байна. Тийм. Айгүй тийм сэтгэл нь тогтолцсон байсан. Одоо ингээд энэ хөтөлбөр хэрэгжиж ирснээс хойш бол бас нэлээдгүй тодорхой хугацаа өнгөрлөө шүү дээ тий. Одоо ингээ харж хахад та нарын бодлоор одоо удирдахч баяыг удирдах авч явсан мөн оролцогчийн хувьд ингээ бодохоор тоо үед та бүхэн яг тэнд яг юуг хамгийн сайн хуваалцаж чадсан бэ? Мөн дээрэс нь энэ хөтөлбөрөөр дамжуулаад одоо ингээд байгаа өөрчлөлт гэх юм уу те эсвэл одоо энэ гарч байгаа шийдвэрүүд чинь нөлөөлөх тийм зүйл ер нь байсан уу? Юу суралцаж ирсэн бэ? За тэгээд яг энэ нөгөө бүхэн дүрэгт очоод маш олон зүйлийг одоо бодогдуулсан, эргэцүүлсэн тийм өдрүүд өнгөрсөн л доо миний хувьд бол манай багийнхны хувьд. Тэгээд бид нар бас өөрсдийнхөө хийж чадах зүйлээр яаж тусалж чадах вэ? Ямар хувь нэмэр оруулах вэ гэж бодож исэн тэр үедээ. Тэгээ бодол болол өнгөрч исэн. Тэгээд Монголд ирснийхаа дараа болохоор бид нар бас хандив цуглуулад одоо энэ бүхэнд байгаа сургалтын төв мандалахаараа ингээд шална зүгээр юм ингээд шороогоороо тэгээд хичээлийн самбар нь болохоор яг л нөгөө уламжлалт одоо чухалтай самбар тэгээд одоо зурагт мөрөгт юм нэг тийм байхгүй. Тэгээд хүүхдүүд ингээд газар сууж хичээлээ хийдэг. Тэгэхээр ингээд ядчил ингээд доороосоо ингээд тэгээд дулаахан зөөлхөн юм байг гэд бид нар нэг зөөлөн юм удас. Тэгээд дээрэс нь хүүхдүүдийн сургалтын төвдөө өмсөх таавчгийг хандвар ингэж явуулсан. Тийм тэгээд эндээс харах юм бол юу гэхээр бид нар ямар нэгэн зүйлийг мэдрээд тэгээ түүнийхаа дараа үйлдэл гаргах юм чухал тий. Зүгээр нэг бодоод өнгөрсөн биш. Тэрийг ингээд хэрэгжүүлээд үйлдэл болгоод хин нэгний төлөө тэгээ бид нар хүн болгон бүх хүн одоо бид ингээд бүх хүн тусалж чадахгүй ч гэсэндээ хүн болгон хин нэгэн тусалж чадна гэдэг шиг бид нар өөрсдийнхөө чадах зүйлээр эргээд ингээд хуваалцж байгаад бол айгүй баяртай байсан. Баярлалаа. Тийм. За миний хувьд бол яг намуугчтай бас адилхан. Гэхдээ дээрэс нэмээд хэлэхэд бол яг сайн дурын ажилтны хувьд бол очоод яг эндээс яг нөгөө бид нар л одоо нэг одоо ийм баг бүрэлдэхүүнгээд очисон бол тэнд очиод лавсын сайн дурын оюутнуудтай дахиад нэг баг болж байгаа юм. Тэгээд ингээ хамтарч ажиллах гэд тэр зүйлийг бас өөртөө сурч байгаа эргээд ингээ бодохоор тэгээд үүний дараа болохоор бид нар эндээс нөгөө нэг Монгол дахь сайн дурын ажил одоо манай EDRF-д байгуулгын туршлага байсан болохоор тэнд очиод ингээд туршлага бас нэлээдгүй хуваалцаж чадсан гэж найдаж байгаа. Яагаад гэвэл лавсын сайн дурын одоо энэ байгууллага бас одоо манайхтай харьцуулахад арай харьцангуй залуу байгууллага байсан учраас бидэнд өмнө нь ийм сайн дурын ажил хийжсэн ийм туршлага байна. Бид нэр одоо энэ дээр алдаж энэ дээр ингэж онсон байна гэдэг туршлагаа бас хуваалцаж чадсан гэж найдаж байгаа. Тэгээд түүний хувьд болохоор яхаа аргагүй яг ийм мартагдашгүй яг өдөр хоногуд яг тэнд өнгөрсөн. Ер нь бол нөгөө аж байдлын хувьд айгүй нөгөө нэг нийслэлээсээ алстагдмал бас лавста тодорхой хэмжээний жоохон хүйтэн тооцогдох газар байсан. Тэгэхээр бас жоохон жиндүүхэн. Тэгээд нөгөө бид нөгөө нэг айлуудаар нь ингээд зочлоод нэг нэгээр нь ингээд зочлоод ингээд аж байдалтай танилцаад явж байхад ингээд айгүй олон жижигэн хүүхдүүдтэй. Гэхдээ тэгээд хүүхдүүд нь жижигэн гэлтгүй ингээд нэг хамгийн том хүүхэд нь за ингээд 9 настай байлаа гэхэд дүүнрийгээ тийчих гэж ч юм уу тий.
ингээд өдөрт ингээд 2 3 өндрөө болыг даваад ингээд хурдны замаар гараад тэнд нэг хөрх ингээд жимс ногоо түүгээд буцаж ирээд дүүнэрт одоо тэр өмсөх таавч юм ч юм уу тий гутлыг авч өгж байгаа гэд тиймэрхүү түүхүүдтэй зөндөө учирсан болохоор одоо эргээд миний хувьд болохоор хувь хүн талаасаа ингээд альва зүйлийг харах өнцөг айгүй өөрчлөгдсөн. Тэгээд яг хамгийн сайн ингээд сурч авсан зүйл гэвэл хуваалцагч байж одоо ямарваа нэгэн зүйлийг хин нэгэнтэй хуваалцаж чадчихна гэдэг бол яг бидний яг юм одоо хүн байгааг юм ч юм уу тий хамгийн том одоо бас ямар нэгэн илрэл юм шиг санагдсан. Тэгээд бас байгаа зүйлдээ талархах гэдэг бас айгүй чухал санагдсан. Тэгээд ингээд магадгүй лаост очиод би тэрийг ингээд мэдэрсэн байж болно. Гэхдээ ингээд Монголдо ирээд л ингээд эндээ ирээд харахад тэрнийх ас олон зүйл биш. Энд ч бас ингээд хэцүү аслагдмал иймэрхүү хүүхдүүд байдаг. Одоо тэр болгоныг юм олж харах одоо тийм юутай болсон гэх юм уу? Арай бусдын оронд өөрийгөө тавьж үзэх тэр сэтгэлгээ тэр одоо сэтгэл суусан бахаа л. Тэгж Баярлалаа. За ингээд хөтөлбөр дамжуулаад өөрсдөө төрсэн мэдрэмж тий сурсан зүйлсээ хуваалцсан хоёр зочиндоо маш их баярлалаа. Өнөөдрийн манд дугаарыг түрээд өндөрлж байна. Тэрээ дараагийн дугаараар уулзцаая. Баяртай. Баяртай.